Баярлалаа. Мөнгөний бодлого юм бас нэг үндсэн чиглэлийн нэг нь гол хэсгүүдийн нэг нь ипотекийн зээлт толгойтой хэсэг баг шиг байна л да. Нийт 17 их найдын зээлийн бараг 5 их найд нь зөвхөн ипотектэй холбоотой байдаг маш том хэмжээний. Тэгэхээр энэ нь дээр бас бүрдэл хэсэг болоод ороод ирсэн байна. Одоо ингээд энэ баримт бичгийг харахаар ер нь энэ ийм том багцтар яг ямар шийдэл байгаа юм бэ? Одоо хүртээмжгүй байгаа 8% ипотекийн зээлийг хүртээмжгүй хүрлцээгүй хомс байгаа зүйлийг 6 болгочхоор асуудал улам үжиглэх юм шиг өнчин далд хэлбэрт орж авилгын хэлбэрт орж тэгэхээр энэний цаана нэг зөвхөн ерөндөө 6 болгоод 8 чигээрээ байгаач хүртээмж дээшлээд ч гэсэн энэ ипотекийн зээл гэдэг зүйлийн цаана асар том эдийн засгийн асуудал байгаа юм шиг л санагддаг. Яг үндсэндээ өнгөрсөн хугацаанд энэ ипотекийн зээл авж байгаа иргэд ер нь иргэд чинь байранд орохдоо нэгдүгээрт нь ачаа тогтоо амьдрал, хоёрдугаарт нь чинь тэр хүний амьдралынхан маш том хариуцлагатай хөрөнгө оруулалт. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд иргэдийн зээл авсан зээл дахиад барилга байшингийн метр квадратын үнийг бодоход 5 жил, 3 жил, 10 жилээр ингээд бодоход ер нь үл хөдлөх хөрөнгө Монголд үл хөдлөх хөрөнгө худалдаж авч байгаа хүмүүс ер нь тийм хасах уу тийм алдагдaltaй тэр тусмаа цэвэр үнцээр нь бодож төгрөгөр бол ашигтай юм шиг харагддаг. Доллараар бодох юм бол бүх хүн үл хөдлөхийн хөрөнгөд худалдаж авч өмчлөгчд бүгдээрээ алдагдaltaй хөрөнгө оруулалт хийсэн байдаг. Тэгэхээр энийн дээр бас та нарыг ямар тооцоолол байдаг вэ? Энийн дээр нэг тийм тооцооллоо бас үзүүлээч. Тэгэхээр энэ оролцогч талуудын чинь аль нэг нь ингэж алдагдaltaй гараад хохироод байхлаар энэ систем чинь цаашаагаа ингэж урагшаа явахгүй байхгүй. Зээл олгодог, зээл хүсэж байгаа, зуучилж байгаа энэ оролцогч талууд чинь бүгдээрээ л ашигтай байхгүй, эцсийн дүндээ юм байрны үн чинь өгөөжтэй байхгүй юм бол энэ систем чинь ингээд цаашаагаа нэг явж өгөхгүй л ингээд ийм байдалтай болчоод байна. Тэгэхээр энийн дээр бодлогын өөрчлөлтийн хувьд надад бас нэг ганц нэг санал байгаад байгаа. Бид нэр ер нь энэ байрны үл хөдлөхийн одоо өмчлөлийн асуудал гэдэг чинь өөрөө энэ одоо бүр энэ шин эдийн засгийн энэ орчин үеийн загвараар хүмүүсийг ингээд өмчийн хүлээсэнд оруулах биш илүү тийм чөлөөтэй тэрийгээ одоо энэ бидний энгийн хэлээр бол түрээсэлж болдог ажлын одоо хоёр залуу 25 та гэр бүл болоод 140 метр квадрат байранд орчдөг 20 жилийн гэрээ хийгээд орчдөг. Энийн цаана ч нийгмийн их олон асуудлууд бас гарч ирдэг. Ажлын байраа дагаж нүүмэр байдаг. Зүгээр наар захандын төгжрөл олон зүйлийн асуудлууд. Тэгэхээр энийн дээр ер нь маш тодорхой тийм шийдлүүд буюу бодлого жахан өөрчлөх ёстой юм шиг. Тийм asset management-ийн, property management-ийн, хөрөнгийн management-ийн компаниудыг Монгол банкнаас илүү бодлогоор дэмжиж өгөх ёстой юм шүү. Яг одоо явж байгаа юм бодлого ч бодлогын хувьд баг одоо мухурдлаа гэд хэлчихэд болохоор байгаа юм шиг. Та нар 8% хүүтэй зээлийн материалаа судлуулчихсан баг 20 гаруй мянган иргэн нь бүр арилжааны банкн дээр шийдвэрэн гарчсан маш их олон иргэн 8% мөнгөчин байхгүй байхад та нар 6 болно гэд баг худлаа шахах зүйл ингээд оруулаад ирчихсэн. Тэгэхээр энэ систем чинь цаашаагаа ингээд тэгэд энийг чинь ингээд зээл авахаар зээл аваад төлөлтөө хийгээд явж байгаа иргэд бараг одоо урт хугацаанд хохироод байдаг. Төвөргөөр харуул хожиж байгаа юм шиг мөртлөө яг бодит цэвэр үнцээр хохироод байдаг. Тэгэхээр та нар энэ бодит энэ иргэдийн хөрөнгө оруулалт талаас нь ямар тооцоолол ер нь хийдэг вэ? Энэ тухайгаа нэг хэлж өгөөч. Хоёрдугаарт нь 8-ыг чинь 6 болгох үү шин 8-ын зээлийн хүүгээ та нар хэрвээ энэ чигээрээ явуулъя гэж байгаа бол хүртээмжтэй болгох хэвээр юм шүү. Энийн дээр бас байр суурь илэрхийлж өгөөч. 83 За цогтөрлөлт шинэ асуултанд хариулъя. А тэр 17 их найд дотор бол ипотекийн зээл бол ороогүй байна. Яг гэвэл ипотекийн зээлийг нөгөө микро шилжүүлчихдэг учраас бол энэ тусдаа явж байгаа. Тэгээ 4.7 их найд төгрөг одоо 4.8 их найд төгрөг 99,300 ийм зээлдэгч одоо ипотекийн зээл тамрагдчихэд байж байна. Тэгэхээр бол одоо Монгол банкнаас одоо ингээ ипотекийн зээлтэй холбоотой ингээ гаргаж байгаа бодлого шийдвэр маань илүү их нөгөө одоо эрэлт талын л дэмжих гээд байгаа. Барилгын компаниуд бол өөрөө хөрөнгө оруулалтаараа ингээ байшингаа бариад худалдан авч байгаа тал буюу одоо орон сууцыг худалдаж авч байгаа зээлэр ипотекийн зээл тамрагдчихж байгаа иргэд нь өөрөө шууд худалдаж авч чадахгүй учраас ийм хөнгөлтэй нөхцөлийн л хөтөлбөр маягаар ингээ явж байгаа ийм зээлийн тогтолцоо байгаа юм. За тэгээд яг уу ер нь бол яг уу сүүлийн энэ ковидтой ч холбоотой тэр эдийн засгийн энэ идэвхжил суларсантай ч холбоотой тэр угаасаа өөрөөр хөдөл хөрөнгийн үнэн үнэлгээнд өөрөө үсэхгүй байгаа. Яг бол тантай бол би бол санал нэг байна. Одоо
авсан хөрөнгө оруулалтынх нь үн өсгөө байгаа учраас бол өгөөж гэж юм харагдахгүй байгаа юм шиг байна. Тэгээд яг олон улсын жишг энэ бусад улсын стандартыг харахад бол үйл хөдлөл хөрөнгийн үн бол өөрөө нэг индекс гараад ингээд явж байгаа. За энэ индекс нь бол одоо мэдээж тийм индекс гаргадаг хөндлөнгийн үнэлгээний байгууллага хийдэг. За Монгол банкны хувьд бол тэнхлэг зууч гэдэг энэ орон сууцны үн одоо энэ мэдээлэл гаргадаг энэ байгууллагатай хамтраад судалгаагаа хийгээ явж байгаа. Тэгээд сүүлийн үеийн судалгааны дүнгээс бол үйл хөдлөл хөрөнгийн үн бол тэгж ерөнхийдөө тэгж огцсон үсэхгүй. Жохон сүүлийн хэдэн сард жохон сэргсэн болохоос шүү ингээд сэрэхгүй байгаа. Яванда эдийн засаг ингээд тогтворжоод эхлэх юм бол энэ индекс бол өөрөө бусад улсын туршлагаас харах юм бол баян ингээд сэргэж үсч явдаг л ийм индекс байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалт бол одоохонд ашиггүй байгаа л алдагдaltaй болж Яванда бол ашигтай байх ийм боломжтой. Зүгээр 8%-ийг 6%-д буулгахын яг нэг сайн талыг бол бид хэд яаж юу гэж харж байгаа вэ гэхээр одоо зээлдэгчийн сарын төлбөр нь өөрөө багасж байгаа. 6% гэдэг маань хүүн багасж байгаа учраас сар төлдөг зардлынх нь хэмжээ тэр хэмжээгээр багасахгүй юу? Манай тооцоолол бараг 20% багасахаар ийм боломжтой байна гэдгээр харж байгаа. Тэгэхээр бол одоо ялангуяа одоо өнөөд ийм нэлээд 99 мянган хүн ингээд 4.8 их найдын зээл авцсан энэ үед одоо дараас нь зээл авах гэж байгаа улсуудын хувьд бол мэдээж санхүүгийн чадвах нь бол арай дутуу байгаа учраас ингээд одоо тэдний ээлж дараалал ингээд орж иж байгаа. Тэгэхээр энэ чадвах нь багасж байгаа тохиолдолд илүү их юм ачааллыг бууруулах нь бол бодлогын хувьд бол нийцтэй байхаа гэж харж байна. За хэмгэш амгалангийн адиа сүрэн асуулт асууна. За 2021 он болоо.